Өөрчлөлтийн өөрөөсөө амжилтын чуулган 2017 2017. Чуулганы хүрээнд бизнес сургалт, сайн үлсийн аян, эрүүл мэндийн сургалт семинар. Өөрчлөлтийн өөрөөсөө амжилтын чуулган. Шилдэг илтгэлүүд, амжилтын түүхүүд, онцгой сюрприз. Эрч хүч, эерэг энерги, азийн сугалаа. Урилгаар Орос болон Америкийн нэгдсэн улсаас уригдан ирсэн хүндэт зочид. Дуучин Ариуна, дуучин Энхнар, Монгол онгод хамтлаг. Өөрчлөлтийг өөрөөсөө 2017 арга хэмжээ хүрэлцэн ирж оюундаа хөрөнгө оруулалт хийхийг урьж байна. 5 сарын 27-нд One Event Hall уулзацгаая. ILT Mongolia. ILT Mongolia.